Зарим төрх хүмүүстэй ам нэвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ доо бид улсын хурлын гишүүн Асан Бацогтыг ураад байна. Студид ирсэнд баярлалаа. Баярлалаа. Өөрийн минь төргий. Сүүлийн 8 жил өөртөө чинь тааралдаагүй юм байна. Хамгийн сүүлд та чинь улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорооны дарга байхдаа миний ярьсханд орж ирсэн. Тэрнээс хойш та ер нь улс төр төдийлөн үзэгдэхгүй намж болцсон. Юу хийж яваад ирвэ? За ер нь 16 оны сонгуулиас хойш 8 жил бараг таг чиг байсан гэхүү те. За аа нэг намын ажилд оролцоод. За. Аа тэгэл байсан. Тэгэд ер нь бол телевизийн нэвтрүүлэлт орлогоо их удсан байна. Бараг 8 жилийн дараа орж байгаа. Өө тэгэхээр хамгийн сүүлд ам нэвэлд ороод тэрнээс хойш өөр телевизэд яриа өгөөгүй гэх. Бараг яриаггүй л гэж хэлсэн. Өө за. Тэгсэн намынхаа ажилд оролцсон гэж юм. Гэтэ нам тань бол харцсангүй 8 жилийн хугацаанд цөөх байлаа штэ. Тэгээ оролцсон гэсэн ч гэсэн ингээд хоорондоо учир олохгүй нэлээ зөрчилтэй байсан. Тэгэхээр та ер нь хажуугаар нь өөрийнхөө хувийн асуудлыг л зохицуулж явсан юм аа та. Тий, ерөнхийдөө бол яг хоо намын үндэсний бодлогоор нэг гишүүний хувьд бол манай намч бас л бодлоо штэ. Тэгээл хараал хамт тэмдэгч хүч болол даргач хүч болол тэгээ янз янзын зовлон сорилтыг туулсан. Тэгээ энэ бүхэнд бол намаа нэгтгэхийн тулд, намаа аюулгүйхэн тулд бас намынхаа зарим хэсэг нөхдөд бол ер нь олонгийн талын барайл тэгэл ажилласан. Тэгээ 8 жилийн хугацаанд бол өмнөөс улс төрөөс бол бас нэлээд хол хөндөө. За ер нь бол улс төрт баг нэг миний хэрэг байна уу дөө гэж одоо бодогддог үеч байсан. Ягаад гэхээр одоо ер нь одоо сүүлийн үед бол нэг нүг ярахад шудрагсууд нь бол мөнгөгүй. За тэгээд улс төрт мөнгөгүй хүмүүс бол бас улс төр сонгох магадлал маш бага. Ийм л байгаа шүү дээ. Тэгээд тэгээд сүүлийн одоо энэ Монголын төрд нүрэлж байгаа энэ эрх баригчдын ажиллаж байгаа, эгэлж байгаа энэ бүх юмнуудыг хараад ер нь бид нэр одоо ер нь ямар улс орныг энэ ард иргэддээ үлдээх чинь ямар улс орныг энэ нөр хөөгтөдөө үлдээх чинь гэдэг дээр бодоод улс төрөөс хойш сууж болохгүй юм байна. Тийм учраас бас улс төрд байх нь зөв юм байна. Улс төрд өрсөлдөд үзье гэсэн ийм бодлогоор л одоо тэгэл одоо сөүлэн үед итгэвчээд явж байна да. Тэгэхээр хувийнхаа бизнесийг нэлээд одоо юу сайжруулж амжилтсан уу? Би энэ хувийн бизнес хүн шүү дээ. Үгүй түүцчихгүй гэж болно. Үгүй. А ерөнхийдөө бол 90 оны ихээр нэг ганцгүй 8 гэж явж байгаа чинь бол ганцгүй 8-аар бас аваа гэдэг дөрөг олоод хоёр улсын хооронд одоо бараа аач зараад тэгээд дундаас нааш хийгээд тэгээд ер нь байртаа орон сууцтай болоод машин тэрэгтэй болоод бизнес бас аваа өргөжчихсэн. Тэгээд энэ улс төр гэдэг юмд ороод л тэгээд мөнгө улс төрт зарцуулсаар аваад л одоо тэгээд бизнес хөө болсон гэх юм уу та. Тэгээд ер нь бол тэгэхээр одоо намынхан ажилд идэвхтэй оролцоод эхэлсэн юм байна. Тэгэхээр танаа намч сая одоо нэр дэвшүүлэлт дээр юу болов? Тэгэл дотор нь нэрийн хойд солиод тэгээд энэ нэр нь жинхэнэ, энэ нь хуурамч гэдэг ингээд маргаад тэгээд энийг тайвууж харж. Гэхдээ ерөнхийдөө бол яг хуу намын удирдлагууд за тэгээд сонгож оруулах хороо гэд 7 өдрийн бүрэлдэхүүнтэй баг ажилласан. Тэр хүмүүс одоо оруулж ирээд А одоо ган төмөр дарга ярьж байгаа бол тойрог тойрогтой ялалт байгуулж болох уу? За судалгааны дүн, танигдсан байдал. За ер нь улс төрд жин дарах байдал энэ бүх юмдын тооцсон байх гэж бодож байна. Ян зэнцэн одоо шалгуулалтаар л авч байгаа шүү дээ. Тэгээд тойрог дээр бол нэг маргаан гараагүй. Зөв гол нь асуудлын гол нь жагсаалтанд одоо ян зүрийн хүмүүсийг нэрвч бич оруллаа гэдэг байдлаар л одоо гişүүд бол эсэргүүцсэн. Ер нь зүгээр одоо шуугиан тариад байгаа зарим улсууд дээр бол хөдөө орон нутгаар яваад намын гишүүдтэй уулзаад явж хахт бол тэр хүмүүсийг одоо жагсаалтанд бичих нь буруу шүү гэдэг тодорхой одоо хүмүүсийн нэрийг бол нэрлж хэлж байгаа шүү дээ. Аа тэгэхээр бол тэр дагавал асуудал тандсан байх гэж бодож байна. Тэгээд сонгуулийн ерөнхий ороо бол ардсан намын 32 дугаар тогтоол бол бид нэр хүлээж авсан, аль бисэр хүлээж авсан гэж ба тэр 32 дугаар тогтоол дээр бол бүх асууд нь янзлаа цэгцлээд ороод ирчихсэн л байгаа л гэж ойлгож байгаа. Энэ анх одоо баяр цогтын нэр тэр 9-дүгээрт байсан. Жагсаалтын 9-дүгээр баяр цогтын нэрийг тавьсан байсан чинь одоо солиод тэмүүжин болж хувирсан уу? Яасан? Тэгсэн. Аа. Ер нь бол үндэсний бодлогоор нэг гишүүд одоо харахад ардсан нам нэг л их айхтар хэрүүл бол хийгээд байгаа юм шиг ингэж бужигч харагдж байгаа боловч тэний цаана бол энэ тодорхой нэр дэвшигчдийг бол жагсаалтаас хасаа гэдэг ийм л шахалт шаардлага цөөхөн одоо ганц хоёр хүн дээр л асуудал хэрэгцсэн шүү дээ. Тэгээд тэр нь бол ингэж
бичлэгээр бол одоо бүр ерөөс ардсан нам хөлтлөгөө олохоо болцсон юм шиг харагдаж байгаа боловч цөөхөн ганц хоёр хүн дээр л том аллерги явсан байгаа. Тэгээд тэнд дээр бол маргаан явагдсан гэсэн үг. Тийм учраас одоо тэнд дээр үндэсний бодлогоор нэг гишүүдийн дунд санал асуул явуулаад ерөөсөө баяр цогтыг хас гэдэг ийм асуудал явагдаад оронд нь тэмүүжинг гар өргөж дэмжиэд ингээс санал ураага дэмжиэд явсан. Ийм л юм болсон. Тэгэхэд үндэсний бодлогын хорооны нийт гишүүд нь зөвшөөрөөгүй дэмжиж байхад л цааш нь нэр өгчлө гэдэг ийм бас хил ам гараад тах шиг байсан шүү. Гэхдээ үндэсний бодлогын хорооны олонх нь бол дэмжигдсэн. За. Дэмжигдсэн. Зүгээр одоо энэ нэр дэвшилт тэгээд жагсаалт гэдэг чинь одоо жагсаалтын ихэнх төрнө гэдэг чинь баг шууд л баг гишүүн болж байгаа гэдэг ялгаагүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хүн болгоно одоо санал нэгдээд ч юм уу хүн болгон таалагдсан юм шийдвэр гарахгүй нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр тодорхой хэсэг хүмүүс бүлэг хүмүүсийн л бас л одоо шуугуулж байгаа л хэрэглэгж би ойлгож байгаа. За ерөнхийдөө бол тодорхой хэсэг хүмүүс гэдэг маань өрсөлдөгчдийн зүгээс ч гэдэг юм уу атархагчдийн зүгээс ямар нэг юм зориуд явуулах хийгээд энэ явуулах бас явж байгаа. Явуулах бол явж байгаа гэдэгт би бол санал нэгтэй байгаа. За ерөнхийдөө хөдөө орон нутгууд намын гишүүд одоо энэ чинь манай бүс чинь болвол дөрвөн аймагт болчлаа шүү. Дөрвөн аймгийн намын гишүүд за тэр хүмүүсийн одоо ярьж байгаагаар бол ер нь ардсан намын жагсаалт болоод нэр дэвшилт бол их боломжийн аятайхан гарчлаа гэдэг. Аа. Ийм одоо үзэл бодолтой байна шүү. Тэгэхээр өөрөөр хэлбэл зарим хүмүүс л ерөөс ардсан нам болохоо болчлоо ер нь жагсаалт магсаалт дэвшүүлэлтэн дээр одоо авах юм байхгүй болчлоо гэж яриад байгаа болохоос биш. Аа нийт олонх нь бол энэ ардсан намын нэр дэвшилт дээр жагсаалт бол боломжийн болчлоо. Ер нь одоо туршлагатай улсуудаа ч оруллаа, за шин залуу улсуудыг ч оруллаа. Аа тийм учраас боломжийн болчлоо гэж дүгнэж байгаа юм байна лээ. Тэгээд би бол тэгж л харж байгаа. Ер нь зүгээр яг хуу нэр дэвшигчийг тодруулахдаа тухайлбал энэ жагсаалтан дээр одоо тодорхой тариф тогтоод тэр тарифанд хүрч одоо намдаа мөнгө өгөөгүй хүмүүсийг одоо дэвшүүлэхгүй байх ийм асуудал гарсан гэж би сонссон. Зөвхөн танаа намж биш л дээ. Ер нь нилээд хэд нам дээр. Тэгээ би бол тийм юмд итгэхгүй байна. За. А ерөнхийдөө бол нам одоо шилбэл энэ удаа нэр цэвэр зөв усуудаа за тэгээ туршлагатай залуу янз бүрийн хүмүүс авал холиол жагсаалтанд оруулъя гэдэг ийм бодлоготой намын даргаын бодлого явсан л гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр бол харахад бол тэр дотор ч мөнгөгүй хүн ч байна. Янз янз зэл хүмүүс харагдчихлаа шүү дээ. Тэгэхээр бол би тэгж нэг том босгоч гэдэмүү том мөнгөний дүн тавиад тэр үнд нь таарсан хөрөнгө мөнгө босгоод ингээд жагсаалтанд орцсон гэж би хувьдаа бодохгүй. Нам болвол ирээдүйд одоо юу гэж яж байгаа энэ хүн бол намын хотлоо ингэж зүтгэл гаргасан. За ер нь болоо цаашдаа бас болсурал мэдлэг энэ бүх юмнууд нь бол улсын хурлын гишүүн болоод ингээд явхад боломжтой гэж харж байгаа салбар салбарынхаа бас тэргүүний мэрэгчлэлтэн олон хүмүүс тэр жагсаалтанд орохыг ч бодож байгаа шүү дээ. Тэгээд тэнд дотроос шүүлт хийж байгаа. За за бид нэр хөгжлийн мэрэгшээлтэй иргэдийнхээ төлөөлөөс энэ хүнийг авъя гэдэг юм уу. За одоо инженер эрдэмтэн мэрэгэд за улс төрчдийн одоо туршлага мэдлэг энэ бүх юмыг ингээд холж солиол. Тэгэл сонгож лоруултаар авсан байх гэж бодож байгаа. Түүнээс би бол за янз янзаар шуугчээдэг ч гэдэг. Монголын нийгэмд одоо тэр одоо сошиалар шуугж байгаа бүх юмд ихтгэл өмшл аваад яваад ах юм бол хэцүү шүү дээ. Тэгэхээр бол би юм нэг мөнгөний нэг ахтар босгох тавьсан гэдэгт би л ловдтой. Тэгэхээр 2012-оос 16 оны парламентод та 3 жил нийгмийн бодлогын байнгын орг ахалж даргалж явсан шүү дээ. Тэгэхээр тухайн үед ер нь одоо энэ боловсролын шинчлэлийн асуудал ер нь аль шатанда явсан юм? Тодорхой хэмжээгээр эхлэл хийж чадсан байсан уугүй юу? Сая ингээм хамгийн сүүлд гэхэд улсын хурлаар энэ боловсролын одоо багцхуулийг шинчилж батллаа шүү дээ. Тэгэхээр энэ ер нь хэр зэрэг дэвшил болж чадсан гэж та харж байна? Би тэгээ нарийн одоо яг энэ боловсролын багцхуулийн дээр нарийн хараг болчроос бас зарим юмнуудыг сайн мэдэхгүй байна. А ерөнхийдөө бол би 4 жил улсын хурлын гишүүнээр ажиллахдаа 3 жилд нь нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээний байнгын ороонд дараа ажилласан юм. Ийм урт нэртэй байсан байхгүй юу? Ягаад урт нэртэй гэхээр одоо манай байнгын ороог одоо 2 ч юм уу 3 хуваацсан юм шиг байна. Тэгэхээр тухайн үед чинь бол одоо манай байнгын ороо бол 5 яамны асуудлыг эрхэлдэг байлаа. Соёлын яам, боловсролын яам, одоо хүн амын хөгжлийн нийгмийн хамгааллын яам, хөдөлмөрийн яам, эрүүлэн дэх яам гэдэг ийм том 5 яамыг харуулдаг байсан байхгүй юу? Энэ 5 яамаас оруулж ирж байгаа бодлогыг одоо улсын хурлаар хилцүүлж батлах ийм үл үүрэг өгөх юм байнгын ороо шүү дээ. Тэгээ энэ дэр бол маш олон одоо хууль бодлогууд орж ижсэн. Тухайн үед 12-оос 16 оны хооронд ардсан нам
засаглаад ингэж явж исэн. Тэгэд манай одоо энэ намын дарга хан төмөр бол бас боловсролын сайдаар ажиллаж исэн. Тухайн үед одоо авиас хөтөлбөр, ном хөтөлбөр гэл ер нь боловсролын чиглэлдэр бол олон одоо зөв хөтөлбөрүүд оруулж ирээд ингэж батлуулалт явж исэн. Нийгмийн хамгааллын чиглэлдэр бол одоо сайд нэрдний ажиллаж исэн одоо Эрдэнэ сайд бол тухайн үед бол нийгмийн хамгааллын чиглэл дээр маш олон хууль бодлогууд оруулж ирж батлуулдаг байсан. Энэ яамдууд бол өрсөлддөг байсан шүү дээ. Манай яамны одоо асуудлыг та байнгын ороогоор урдуур хоогоор оруулаа гэдэг гомдлолт хүртэл одоо гардаг ийм л байсан. Зөвхөн боловсролын салбарт ихэд л одоо цөм хөтөлбөр гээд одоо тийм сургалтын агуулгыг шинчилээд явж исэн. А тэгтэл одоо дараа нь бол дараагийн сайд нь энэ цөм хөтөлбөр чинь болохгүй байна. Кембрижийн хөтөлбөрийг одоо нэвтрүүлэх шаардлагатай гэдэг. Ингээд сайд солигдох болгонд сургалтын агуулга тэр хөтөлбөр өөрчлөгдөд явахаар энэ хүүхдүүд бас юм туршилтын тулаашгүй ингэж хэлдэг асуудал байна. Би бол энэтэй санал нэг байна. Үнэхээр одоо өнөөдөр Монгол төрд бол бодлогын залхамж гэдэг юм байхгүй болчиход байна л дээ. Нэг нам нь ялдаг, нөгөө намынхаа бодлогыг оронгоор нь одоо үгсгдэг. Тэгээд шинэ бодлого гаргадаг. Шинэ бодлого гаргаад дараагийн нам ч юм уу дараагийн улс төрч сайд нь гарч ирэнгүүтээ энэ бодлог урдныхаа хийжсэн хүмүүсийн бодлогыг өөрчилдөг. Бодлогын тогтворгүй байдал гэдэг бол энэ үнэхээр энэ салбар болгоныг тойлтуулж байгаа. Тэгэхээр бол боловсролын салбарт бол хичнээн сайд солигдоо. Одоо миний мэдхийн өнгөрсөн 8 жилийн хугацаанд 5-6 сайд солигдоо яв. Тэгээ бараг тэрнээс ч илүү байж магадгүй бодож байна. Нэг жилийн дотор хэд 3-4 сайд солигдсон. 3-4 сайд солигдсон. Тэгээд энэ сайд болгон гарч ирэнгүүтээ өмнөх сайдынхаа явуулж исэн тэр бодлогыг өгөөсгэхэд ингээл нэг шинэ хөтөлбөр шинэ юм руу ингээд шилжиж байгаа. Тэгээд тэрнээс боловсролын салбар бүхэлдээ энэ сайд нараа дагаад энэ улс төрийн албан тушаалтнуудыг дагаад савлаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол боловсролын салбар бол өнөөдөр бол нэлээд том онолтонд орцсон гэж би хувьдаа бодож байгаа. Тэгэхээр энэ бүхнийг бол одоо бас л нэгэн одоо өөр өнцгөр харж за тэгээд нэг аль хор энэ хоштой бол энэ бодлого бол нэгэн доктортой байх шаардлагатай. Аль намч ялсан энэ чинь Монгол төрд нэг бодлогын залхамж гэж юм байх ёстой шүү дээ. Одоо ардсан намын хийжсэн бодлого болгоныг гарч ирэнгүүтээ ардсан намын бодлогыг бид хэрэгжүүлэхгүй ардын нам бид нар ялсан учраас бид нар өөрснөө бодлогоо хэрэгжүүлнэ гэж байж болохгүй шүү дээ. Монгол улс ардын намын боловсрол ардсан намын бодлого гэж боловсрол гэж байхгүй. Боловсрол бол Монголын боловсрол байх ёстой шүү дээ. Бид нэр ирээдүйн хооч энэ үр хөөгтүүдтэй боловсролыг зөв боловсролыг олгож ингэж явна гэж бодож байгаа улсууд юм бол энэ бодлого бол доктортой байх ёстой гэж ингэж харж байгаа. Яг таны энэ асуудлыг бодлыг одоо энэ хуулинд сая тусгахтаа ер нь одоо боловсролын тогтолцоог 10 жилд одоо өөрчлөхгүй одоо өөр хэлбэл сайд солигдсоноос үл хамааран тогтвортой байна гэдэг юм хуулийн залт ороод ирсэн байли. Энийг та юу нэ боломжтой гэж зөвлөж гэж бодож байна. Тэгээд одоо юм тогтвортой байх тал руу л одоо дараа дараагийн парламент анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа. Ирээсө төрийн бодлогын залгамж гэж байх хэрэгтэй юм ардын нам ардсан нам ялж бол яллаа гэж бодоход ардын намыг хийжсэн зөв зүйлийг бол хөргөжлүүлэл явах хэрэгтэй шүү. Бид нар ч дайсан биш тий. Бүгдлийн Монгол улсаа хөгжүүлэх энэ боловсролын системийн өөрчлөлийн нийгмийн хамгааллын чиглэлийн асуудлууд дээр одоо айлхаар ард иргэд зөв таарсан тийм бодлогыг л хэрэгжүүлэх гэж бодож байгаа болохоос биш нэг нэгнийхээ бодлогыг үүсгэдэг ийм юм бол цаашдаа байж болохгүй. Миний санаж байгааг их таныг одоо тэр нийгмийн бодлогын байгуулгын дарга байх үед чинь маха энэ нөгөө тэтгэврийг өвлүүлэх гэдэг асуудал тухайн үед л яригдчихсэн шүү дээ. Тэгээд сая одоо яг уу тэтгэврийн хуулиар одоо шинжлэхдээ бол 20 жил хамт амьдарсан гэр бүлийн нэг нь нас орлаа гэхэд одоо 20% нь тухайн одоо үлдсэн хань нь одоо өвлөж явах ийм одоо хууль сая батлагдлаа л да. Яг зөв. Та нөгөө хамтын тэтгэврийн хуулийн тухай ярьж байгаа шиг байна. Тэгэхээр би байнгын орон дарга байхдаа олон жил яригдсан асуудал 2-3 жил яригдээд тэгээд эцсийн эцэст бол байнгын орон дарга байхдаа энэ хуулийг батлуулсан. Хамтын тэтгэврийн хууль 17 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжихээр батлаад ингээд явчихсан чинь Монгол Ардын нам үнэлэхүй ялд байгуулад гарч ирэнгүүтээ ардсан намын бодлогыг бид хэрэгжүүлэхгүй гэдэг. Тэр хуулийг өөрчилсөн. А тэр хуулийг яагаад өөрчилсөн бэ гэхээр гоо ер нь ардсан намын бодлого учраас бид нэгийг цааш нь үргэлжлүүлэх шаардлагагүй гэдэг насны хэш гэдэг юм гарч ирсэн баггүй юу? Тэгээд хамтын тэтгэврийн хуулийг хүчингү болгохдоо юу гэсэн бэ гэхээр монголчууд бол баг Бурхны оронд оцсон хүнээсээ янз бүрийн юм авахаас зэрлдэг маягтай юм ярьж байгаад. Тэгэхээр энэ бол энэний цаана бол агуу том үзэл байсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл насаараа хамт амьдарсан хоёр буура. Нэг нь Бурхны оронд оцсон ч гэсэн Бурхны орноос үлдчихэж байгаа хань ижлийнхээ амьдралд нь тусд юм болж байгаа гэсэн агуу үзэл санаа эндний чинь цаана явсан байхгүй юу? Тэгээ энийг нь харамсалтай нь авч хилцэхгүйгээр тэгээд
хүчингүү болгоод насны хэсэг гэдэг юм гаргаж ирээд ингээд явсан. Тэгээ харам энэ 4 жилд бол одоо манай прокурор гишүүн санаачлаад, за улсын хурлын зарим гишүүд бас тэтгэр өглөөлөх тухай хууль санаачлаад, тэгээд нийлүүлж хилцэж байгаад ямар ч болсон нэг юм батлах шиг боллоо. Уу ер нь тэгээд өнөөдөр манай ахмантууд маш их гомдлоо ярьж байгаа шүү дээ. Насаараа бид нэр энэ улсын хөдөлгөө зүтгэлээ хөдөлмөрлөө тэтгэврт гараад зарим нь тэтгэврт гарахгүй нас барж байна. Зарим нь тэтгэврт гараад 1-2 жил болоод нас барчиж байна. Тэгээд ингээд энэ нийгмийн даатгалын шимтгэл маш их төлж байгаа. Тэгээд энэ үр дүнгүй болж байна гэдэг ийм зүйл яриад байгаа шүү дээ. Тэгээд үлдчихэж байгаа ганц хөрш нь амьдралд одоо ахмад чинь амьдрал нь тэр нэг хүний тэтгэврээр амьдрах үнэхээр хөдөлмөрийн чадвараа алдчихсан. Үр хүүхэд нь сая оол бас хамаалаг. Тэр болгон одоо үр хүүхэд нь боломж болцоо таав ээж өргөж тэтгэхэд явж байгаа хүмүүс бас байхгүй шүү дээ. Тийм учраас ахмадууд бол үнэхээр хөөрх хилтэй байгаа байхгүй юу. Тэгэл энэ дундарч насыг харахтаа нэг 60 гараал ирчүүд нь ингээд яваад өгдөг хөөрхий. Нөгөө мөхшин ч үлдээл хань ижил. Тэгэл үр хүүхэд нь сая оол бол гайгууд дэмж туслаад явна. Тэгэд үр хүүхэд нь олигтой байхгүй бол тэгээд ганц хүний тэтгэврээр чи амьдрах хэцүү. Тэр инфляци зүний өсөлт гэдэг чинь ямар хэмжээд байна. Тэгээд хөдөөгөр явхад бол ахмадууд бол үнэхээр бид нар энэ тэтгэврээр ямар ч амьдрах болцоо алгаа. Бид нар 16 оноос хойш энэ тэтгэвэр чинь бидний тэтгэвэр одоо нэмэгдээд байгаа боловч бидний амьдрал чи хоёр дахин унцлаа шүү дээ. Энэ унсан явдал нь бол үнийн өсөлтөөр биднийг ингээд ядуурлчлаа гэж байна шүү. Сая 4 сарын 1-ээс нийт ахмадуудын тэтгэврийг одоо хүн бүр гэж ялахгүйгээр 100 сая төгрөгөөр жигдгэн нэмчлээлдээ. Тэгэхээр яг үндэр тэтгэвэр авч байгаа 2-оос 3 сая төгрөгийн тэтгэвэр авч байгаа хүмүүс ч байна. Эсвэл одоо 500 сая төгрөгийн тэтгэвэр авч байгаа хүмүүс ч байна. Тэгэхээр жигдгэн 100 сая төгрөгөөр нэмхийн оронд тэр үндэр тэтгэвэртэй хүмүүсийн тэтгэврийг одоо нэмэхгүй төр орхиод одоо бага тэтгэвэртэй хүмүүсийнхээг нь ядч 150 сая төгрөгөөр ч юм уу нэм ийм боломж байгаа багтаа гэж би харах. Гэхдээ яг хоёр нь ийм зовлон байдаг. Өндөр тэтгэвэртэй улсууд авахдаа тэтгэвэр ингээд тодорхой хуваар нэмлээ гэхдээ өндөр тэтгэвэртэй хүмүүс нь том нэмэгдэл очоод бага тэтгэвэртэй хүмүүс нь бага тэтгэвэр аваад ингээд тэтгэврийн зөрүү гэдэг асуул яриад байдаг шүү дээ. Тэгээ ийм зовлон байдаг. Тэгэхээр одоо шууд өндөр тэтгэвэртэйг нь хаяад шууд одоо бага тэтгэвэртэй дээр нэмэхтэр бас л хүнийг ялгуулсан нэг л юм болно шүү дээ. Тийм учраас нэмэгдэл бол нэмүүл одоо бүгдэнд нь байх хэрэгтэй. Тэгээд яг уу би энэ одоо бол засгийн газар тэгшэтгээд нэг 100 мянгаыг нэмж байгаад бол нэх буруу биш гэж бодож байгаа. Ягаад гэхээр хэрвээ тодорхой хуваар нэмэгдүүлнэ гэсэн бол нөгөө 550 мянган төгрөгийн тэтгэвэр авч байгаа хүмүүс бол маш бага оногт нь том тэтгэвэртэй хүмүүст нь илүү их нэмэгдэл болоод явчих байсан байхгүй юу. Тэгээ нөгөө талаар бас энэ нийгмийн даатгалын шимтгэл бол маш өндөр хэвээрээ байна. Тэгэхээр энэ одоо нийгмийн даатгалын шимтгэлийг юм цаашдаа үе шатаагаар бууруулах боломж байхгүй байх та гэдэг ийм одоо санал хүсэлт ихэрж байна л да. Таник одоо тухайн үед энэ байнгороог тэргүүлж явах үед үе шатаагаар нэмэх асуудал яригдаад байх шиг байна. Оо ер нь яг оо энэ нийгмийн даатгалын шимтгэл бол бас өндөр байгаа нь үнэн. Тэгэхээр ер нь бол бид цаашдаа энэ гүйцэтгээр нийгмийн даатгалын шимтгэлийг бас тодорхой хэмжээнд бууруулах шаардлага байна уу гэж харагдаж байгаа. А гол нь тэтгэвэр авч байгаа улсуудаа бид нар чинь нэг тийм янз янзын гарц гаргалгаатай хийгээд өгсөн. Өнөөдөр орлого ихтэй байгаа хүн бол өндөр нийгмийн даатгалын шимтгэл төлөөд өндөр тэтгэвэр авах боломжтой бүрдсэн ч гэдэм юм уу. Аа хөрхи нөгөө хөдөлмөрийн хүсний доод хэмжээгээр төлж байгаа улсууд нь бага тэтгэвэр авдаг ч гэдэм юм уу. Ингээд нэг тийм орлогын ялгаа ард иргэдтэй нэг орлогоор нь ялгасан ч гэдэм юм уу. Нэг тийм асуудлууд байгаад байгаа. Тэгэхээр энэ бүгдийг бол цогцоор нь хараад бас задлаад яриад явна гэсэн бодолтой байгаа да. Яг тухайн үед ер нь яг одоо нийгмийн даатгалын шимтгэл дээр ер нь бууруулах гэдэг ийм иргэдийн санал хүсэлт ирж ирсэн үү байнгоронд? Үгүй эхлээгүй яг хоо. Ерөнхийдөө зүгээр бид нэр байнгын оронд ирсэн гэхээсээ илүү бид нар ч тойрогтой очоод ард иргэд юу бодож чинь санаж чинь аль хуулийг дэмжиж чинь аль хуулийг дэмжихгүй байна гэдээ бүгдийг нь одоо хууль сурчлах ажлаа хийгээд хууль танилцуулах ажлаа хийгээд их хурлын гишүүд чинь байнга л явдаг байлаа шүү. Их хурлын гишүүд гэдэг чинь одоо өнөөдөр зүгээр ордон цуугаад одоо хурлын танхимд нэг хоорондоо хэрэлцдэг хүмүүс биш шүү дээ. Тухайн үед бол би сонгогчтойгоо бол байнга очиж уулздаг байсан. Улсын хурал дээр одоо хамтын төхрийн хууль гэж ийм хууль батлах гэж байна. Энд дээр та бүхэн дэмжиж гэнэ үү? Санаа оноо юу байна? Ямар байвал зүгээр үуч гэдэг юм уу? Нийгмийн даатгалын шинтгэлд одоо хамрагдах чадаагүй иргэд одоо маш их байна. Энд дээр одоо нөхөн олго юу хамрагдах бололцоог энэ олгосон ийм юу яаж байна? Энд дээр дэмжлэг байна уу? Өөр хамрагдааг ямар хэсэг үлдчихэж байна ч гэдэг юм уу? Энэ бүх юмд чинь ард иргэдээс санал бодлоо ингээд асуугаад явах дараа тэр гэж асар их юм өгдөг байхгүй. Тийм тухайн үед одоо 1990-аас 95 оны хооронд одоо нийгмийн даатгалын шинтглээ төлж амжаагүй хүмүүст нэг удаа одоо нөхөн төлөхийн боломжийг олгосон гэж хараад байгаа тийм. Тэгж нөхөн төлөх бололцоог нь олгосон. Энэ тэгээд
дараа дараа нь олон удаа сунгасан. Тэгээ боломжуудыг өгөөд байсан. За тэгээ малчид бол нөгөө нийгмийн дадлагын шинтгэлд хамрагдаагүй малчид бол маш их байсан. Малчид одоо тэгээд ус мөн ялгаагүй л насны бүксэнд бас тэтгэврт гарах шаардлага гардаг шүү дээ. Тэгээд энэ бүхнийг олгосон олон хууль тогтоомжийг баталж исэн. Одоо өнгөрсөн парламентууд энэ 8 жилийн хугацаанд ч гэсэн бас баталж л байх шиг байна. Тэгээд ингээд батлаад юм яваад байгаа боловч тэгээд асуудлыг ер нь цогцоор нь шийдэж чадахгүй л байна л. Харин тийм. Тийм учраас улс төрчгүйгээр одоо бас энэ нам номын улсууд бас хамтраад энэ хууль мөлнүүдэ өргөн бариад ингээд хилцээд тэгээд тэр хуулийг нэг доктортойхон болгоо, тэрийг зас сайжруулад төгөлтршүүлээд ингээд явдаг л баймаар байгаа байхгүй юу? Тухайн үед одоо ер нь эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал чинь одоо нэг сан дотор л хамт байлаа шүү дээ. А тэгээд сүүлд бол одоо энэ хоёр сан тус тус нь гаргаад өөр өөртнийх нь зориултаар зарцуулдаг боллоо л да. Ер нь зүгээр эрүүл мэндийн даатгалыг одоо иргэн бүрт хүртээмжтэй болгох асуудлаар ер нь бас тухайн үед нь чинь хууль сайжруулах гэдэг нь ярьж оролдож байсан санагдчих. Оо тэгэл байх. Эрүүл мэндийн даатгал нэг одоо нийгмийн даатгал энэ төр гэдэг чинь бүгд нэг л байлаа шүү дээ. Тэгээд манай эрх хөрөгчд үнэлэхүй ялд байгуулалт тэгэл эрүүл мэндийн даатгалын санг тусад нь бий болгол гарсан л да. Тэгээд тухайн үедээ би бол за энэ нь боруу юм ээж тэ. За. Мөнгө зардаг газартын мэдлэлт нь энэ сангийн нөхөдөр энэ санж удахгүй дан бурантал гэсэн одоо миний харж байгаа бол эрүүл мэндийн даатгалын санч бол дан бурцсан байгаа л гэж харагдчих. Юу гэсэн үг? Би харин ч сайн тал руугаа өөрчлөж харж байгаа. Одоо би эрүүл мэндийн даатгалын сан тустай гарснаараа нэлээд олон одоо өндөр өртөгтэй хагалгаа тийм үү эртний шийдвүүлэхээс ахуулаад ер нь өндөр үнэтэй хагалгаа тэгээ имчилгээний зардлуудыг бол төрөөс 100% даадаг болоод эн чинь харин тодорхой хэмжээний яг тодорхой чиглэлүүдээр бол тийм төвшлүүд бий. За. Одоо эртний шийдвүүлэгч юм уу тэр эрүүл мэндийн даатгалын сангаас гарч байгаа юмнууд байна. Бүхэлдээ өнөөдөр эрүүл мэндийн тогтолцоо ямар байна вэ гэхээр ирээсөө одоо үйлчлэгээ хийгээд хүн эмнэлэг төвтүүлээд тэрэнд нь одоо юм тариа хийгээд ч гэдэг юм уу. Игээд эрүүл мэндийн даатгалын сангаас нөгөө орон сууцны юугаар хутгаж авдаг ийм л систем бий болчихлоо шүү дээ. Тэгээд ингээд ихтерч эрүүл мэндийн даатгалын санг одоо эмнэлгүүд гэж аймагуудын эмнэлэг гэтэл эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авч чадахгүй зөндөө өрөөсцсөн иймэрхүүл байдалтай байгаа юм билээ. Өдөр орон нутгаар ингээд яваад арах таар бол эрүүл мэндийн даатгал байлал аймаг гэх та. Манай ховд төр гэтэл одоо жишээл яригч байгаа. Одоо ховдын бүсийн онцлогоо эмчилгээний төвийн одоо зарим эмч нартай ингээд уулзаад ярилцж хахт эрүүл мэндийн даатгалын сангаас ирсэн мөнгө авч чадахгүй байна л гэдэг л ийм асуудал байгаад байгаа шүү дээ. Яхаар авч чаддгүй. Гэхдээ авч чадахгүй л байгаа байхгүй. Тэр санхүүжүүлэгчдэр санхүүжүүлдэг тогтолцоо нэвтэрсэн. Тэгээд одоо тэгж авч чадахгүй гэдэг асуудал үүсэхгүй. Одоо хичнээн олон хүнд одоо эмчилгээ үйлчилгээ үзүүлэн тэр гэрээрээ эрүүл мэндийн даатгалын сангаас мөнгө авах боломж гарцсан гэж яриад байгаа. Өгөө. Тэгж ярьж байгаа яриа нь сайхан боловч яг ачир дээр гүйцэтгэл дээр яг тийм байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл за нэг эмнэлэг одоо тэчний төрөм дөргийн эмнэлгийн тусламж үйлчлэгээ хийгээд хэдэн төрөг эрүүл мэндийн даатгалын сангаас авах гэсэн чинь нөгөө мөнгө нь ирэхгүй штэ. Өөрөөр хэлбэл байж байгаа гэдэг дандаа хүлээлгийн горим дээр л байж штэ. Тэгэхээр чи энэ эрүүл мэндийн даатгалын сангийн санг хөмрөгч нь өнөөдөр ямар байдалтай байгаа нь ойлгомжтой байгаа штэ. Үнэхээр хайлгсан залгсан тэр мөнгө нь өсөж байгаа үржиж байгаа за тэгээд тэр хүнчлийнхаа ирээр хөлөөж ийн гэдэг шиг тэрүүндээ тохируулсан юмнуудаа аваад ингээд явдаг байх хэвээр штэ. Тэгээд тийм юм чинь байхгүй бол. За одоо ерөөсө тустай гарснаар бол маш буруутсан гэдэг юмыг маш их хүмүүс ярьж байгаа. А манай дарга нарууд бол өрснийхөө хийсэн юмнуудыг бол зөвлөж үзсэн, зөв гэж сурталчилж ярина шүү дээ. За миний сонж байгаа гэх таны байсан тэр парламентын үед ч одоо энэ бүсийн онцлогоо эмчилгээний төвүүд шинээр байгуулад тэгээд ингээд заавал хот руу ирэхгүйгээр тэндээ ингээд эмчилгээ үйлчлэх нь хамрагдах боломжийг анх ярьж исэн. Тэгээд одоо эн чинь сүүлийн жилүүдэд бол энэ бүсийн онцлогооны төв гэдэг баг яригдхаа болоод ингээд замхарч буу яа. Тэгээд энэ бүсийн онцлогоо эмчилгээний төв гэж одоо жишээлбэл ховд дээр бол баруун бүсийнх. Тий. Гэх мэтлэн гэр аймагуд дээр байгаа шүү дээ. Байгаа. Тэгээд тэр нь бол бас төлхөө анхаарал одоо жишээ миний үед бол бүсийн онцлогоо эмчилгээний төвийг бол нийгмөр одоо сайн хөгжүүлээ. Ер нь бол барилга байшингийн хувьд ч гэсэн өөрчлөлтэйгээд одоо тухайн үед би Куэтийн сангийн мөнгөөр бүсийн онцлогоо эмчилгээний төвийн одоо ичүүрэн барилгын асуудлыг нь хөрөнгөний 100% шийдээд ингээд явсан. Тэгээд арамсалтай Монгол Ардын нам гарч ирэнгүүтээ нэг хүчингүй болгоцсон байхгүй юу? Хин газар Куэтийн сангаар шийдэгдсэн байсан санхүүчлэн дээр яасан болж байна? Тэгээд тэрийгэ төлөнгийн төвд өгөөд тэргүүрээ төлөнгийн төв нь ч ашиглалтанд ороогүй. Тэгээд сүүлд нь дахиж бүх мөнгө нэмжээж л ашиглалтанд орж байгаа гэж би ойлгосон. Тэгэхээр тэр одоо жишээлбэл тэр бүсийн онцлогоо эмчилгээний төвийн
барилгыг иж бүрнээр нь шинчилээ. Дотор нь Бельгийн засгийн газрын хөнгөлөлттэй зөэлээр тоног төхөөрөмжийн иж бүрэн шинжилгээ хийх энэ цогц ажиллагаа явуулсан байхгүй юу? Тэгээд тэр бүсийн имчилгээний онцлогын төвд нь одоо Амбалт орон тусдаа за Болницын тусдаа за тэгээд Морог зорог одоо энэ имлэгт хэрэгдэл болох хуц одоо бүх зүйлүүд нь шидэгдсэн. Дэд үтсэн шидэгдсэн иж бүрэн зургаар хөрөнгө бүнгийн шийдвэр засгийн газрын тогтоол нь гараад ингэж шидэгдсэн байсан. За тэгэхээр зөвхөн баруун бүс биш одоо бүх бүсүүд 4-5 бүсэд аа яг үгүй бүх бүсэд одоо шинэ дормтод дормтод бас тэр хэрэгжижсэн байхгүй юу? Тэр төсөл чинь тэр Бельгийн засгийн газрын хөнгөлөлттэй зээл. За яг Бельгийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хүрээнд тэр төсөл нь хэрэгжсэн л дээ. Дом тохиромж шинжил. Тэгээд нөгөө хуучин барилга одоо нөгөө эмроч гэдэг юм уу одоо компьютер томографч гэдэг юм уу тэрийг нь оруулахад нөгөө тэрүүнд нь таардаг өрөө тасалгаа байхгүй ч гэдэг юм уу тэрийг бас ийм ийм асуудал хүндрэл бэрхшээлүүд гарсан юм. Бүсийн хэмжээнд одоо Улаанбаатар руу бүгд нь ирээд байдгүйгээр тэр авдаа одоо ховд төр очоод имжлүүлэх имлгийн тэгж хөгжүүлэлт болсон хүчний тэгж хөгжүүлэлтийг цогц төлөвлөгөө явуулжсэн. Тэгээд харамсалтай нь нөгөө дахиад нөгөө төрийн бодлогын залгуунж байхгүй ардсан намынхны хийжсэн ажил за батцогтын санаачсан зүйл учраас хэрэгжүүлэхгүй явах би унцгсан учраас хэрэгжүүлэхгүй үлдгч гэдэг юм уу ийм харамстай асуудал гарсан. Дараа нэг имлгийн өргөтгөлгээд нэг юм тавьсан. Тэгээд тэр өөр асуудал ирээс шийдэж чадахгүй шүү дээ. Тэгээд өнөөдөр одоо жишээлбэл баруун бүс гэхэд л одоо монголчууд одоо тунд хавдрын өвчлөлт ямар байна. Тэгээд энд байгаа ганц имлэг нь. Үнэхээр тэнд очихдоор асар их очртой. Манай аав хөрхи өнгөрсөн цун бурхан болсон. Хавдраа бурхан боллоо. Тэгээд би аав хавдар туслаа гээд имлэг дээр очсон чи 3 сарын дараа хэрэгж байгаа юм чи. Оч хэрэгтэй. Оч хэрэгтэй. Гэхдээ тэгээд одоо харсаар байтал яалтай биш. Тэгэл танил тал янз бүрийн юм хөөцөлтөл ингээл явж байгаа л ямарсан үзүүлэл тэр хавдрын боолгоол ингээл явж байгаа. Танилтай хүмүүс нь ингэж болж байгаа. Танилгүй хүмүүс нь яах юм? Тэгэхээр одоо энэ хавдрын өвчлөлт асар их байна. Хавдрын онцлогоо за дараа нь одоо хавдар туссан хүмүүсээ яаж эмчлэх тал дээр зөвхөн Улаанбаатарт нэг баашин дотор саваад байдгүй. Бүс бүсд нь энэ хавдрын имлэг төрөлдсөн имлгүүдийг бас хөгжүүлэх шаардлага байгаа. Яг зарим аймгийн төвүүд дээр одоо энэ хавдрын эхний одоо ядаж нэг хийм одоо тариа хийхэд хэмжээний бас нэг эмчилгээ үйлчлэгийг нэвтрүүлж байгаа гэж сонссон ш. Яг одоо хөнгөлөлт эмчилгээ энэ төр гэд тийм явж байгаа юм байхыг үүсэхгүй. Тэгтэл тэр чинь хөрөх болохгүй. Ярэсэл айл болохоор тэр одоо хавдрын имлэг бол мундаг байлгүй дээ тэндээ очиод бас ам гарах ам аврахал юм л бодно шүү дээ имчилгээ ямар ч хүн одоо энэ дэртэ дэргүй өөх юм чин гэдэг байдлаар асуудал татдахгүй шүү дээ. Тийм учраас тэгж явсан. Би одоо шил лаага 2 удаа илэгний хавдрынх нь боолтонд оруулаад ингээл явсан. Хотын ирээд одоо тийм үуч хүртлээл одоо горилго тасардаг юм байл шүү дээ. Тэгэл ингээл явдаг. Тэгээд тэр бүхэн чинь Улаанбаатарт байгаа мань мэт нь бол одоо бас зардал мөнгөний харьцангуй бага гарч байна. Хөдөө орон нутгаас хөрх энд танилтал авахгүй байхгүй. Улаанбаатарт ирэхэд ямар зардал гарах вэ? Энд ирээд одоо тэр имлэг үнэлгээр явахд ямар зардал гарах вэ? Тэр очр нь яах вэ гэдэг ингээд асуудлууд байгаа байхгүй. Аавт энэ юу нэг энэ хавдрын яг аль шатндаа илэрүүлж чадсан бэ? Юу нэг эрт илэрүүлэг одоо сүүлийн үеийн идэвхтэй ташгүй энэ дээр хамрагдаж анх илэрүүлсэн үү яасан? Яаж вэ? Үгүй. Ерөөсөөл одоо яг манай аавч настай хүн байсан л те. Тэгэл яг бас нэг байж байгаа л одоо бас нэг шинжилгээ мэнжилгээ янз бүрийн юм таамц нэг мэдсэн чинь л илгэн дээр нь том авдар гадарсан. Тэгээд одоо тайруулах уу яах уу одоо гэдэг янз бүрийн асуудал гарна шүү дээ. Илэг сойлох асуудал бол одоо баг ир хурж исэн хэцүү шүү дээ. Тийм учраас эмчнэр юуг зөвлөгөө өгсөн бэ гэхээр болт хийе. Болт хийхдээ бас харцангуй насыг уртсан гэдэг асуудал яригдсан шүү дээ. Тэгээл илгэн дээр нь болт хийсэн үнэхээр нэг жил орчмол болоод тэгэл өнгөрсөн л дээ 2 чуда болт хийлгсэн. 90 гарч исэн. Манай аав 90 гараад өнгөрсөн. Сайхан нас. Сайхан нас. Аа гэхдээ эн чинь зүгээр би аав дээр л жишээ ярьж байгаа болохоос одоо залуу хүмүүс чавдар тусч ийн янз бүрийн харцсан гоё юм чинь. Тэгэхээр энэ бүгдийг ч одоо энэ гадагшаа явж имчилүүлдэг боломжтой нь хэд байгаа юм. Улаанбаатарт ирэх болц одоо нь хэд байгаа юм. Тэндээ одоо тэгээд хааштай дүүрлээгээд одоо тэндээ байж байгаа дуусч байгаа хүмүүс хэд байгаа юм. Тэгээд энэ бүгдийг бид нэр өөрчлөлт хийхтэй шүү дээ. За яг хуу үнэхээр Монгол эмчнэрийн чадвар чансаа тэр бол дэлхийд үнэлгэж байгаа юм уу би хөгжиж байгаа давуу тал одоо шилэл энэ төвийн эмчлэгүүдэд одоо эргэтэн сольж байгаа нэг ч алдаа гаргаагүйгээд ингээд Монгол эмчнэрийн чадвар чансаа гайхуулж байгаа юм уу би. Аа тэгтээ энийг хүн боломт хүртээмжтэй болох асуудлыг л хийх ёстой шүү дээ. Тэ. Та айлын хэд хүүхэд вэ? Би айлын 6 дахь. 6 дахь. Манайх чи 9 хүүхэдтэй. За.
Тэгээ дундхан юм байна. Тэгээ дундхан. Тэгээ манайх ч өссөн болохоор одоо манайх ч 6 бандтай 3 охинтой. Аха. Тэгээ манай хамгийн том ихч бол эмэгтэй, хамгийн багад дүү эмэгтэй. Тэгээ дунд нь нэг ихч байдаг миний дээр. Тэгээд бусд нь бол тэгээд тачгансан 6 банд. Өө за за. 6 бандын нэг учраас өөрөө тэгээд эсвэл өссөн гэхээр та бол эрэхэж амчаагүй л энэ тий. За мэдээж аав ээж хайр гэж байлгүй л яах вэ? Тэгээд тэр үед чинь одоо нэг их актер ихлээд яадаг чинь байхгүй сургууль соёлтой явна. Багш нар макс нороо заримдаа гүйлэн. Тэгээд ирэхэд ирээсө багш нарыг буруутгадаг чи байгаагүй тэр үед одоо ерөнхийдөө бол тэгэл хөрвийн аргаар борцгны хөөгтүүд л байлаа шүү дээ. Тэгэл ховдын 10 жил төгссөн. Ховдын 10 жил. Тэгээд ер нь бол би мөсцөн төрсэн. Намайг 5 настай байхад аймгийн төв рүү манах шилжсэн. Тэгэл аймгийн төв дээр л одоо өссөн. Тэгээ сургууль соёл, тэгээ зуны амралтаар бол хөдөө суманд очиж, имээ дээр очимал малддаг. Ийм л хөөхт байл л. Өөрийн тань одоо яг унган мэрэгжил. Ямар мэрэгжил? Би Ховд аймгийн төвийн 10 жилийн 1-р дунд сургуульд төгсөөд Москва хотод усны аж ахуйн дээцэр бол усжуултын гэж хэлээ л да. Тэгээд усжуултын инженер мэрэгжлэр төгссөн. За дараа нь Улаанбаатарт ирээд санхүүгийн эзэнхийн дээд сургуулийг одоо банк санхүүгийн эдийн засагч мэрэгчлэр төгссөн. Ийм л боловсралтай юм. Өө тэгэхээр чи инженер эдийн засагчгээд хос мэрэгчлэлтэй юм болохоор аль аль мэрэгчлэрээ одоо хөрвөөд ажиллах боломжтой юм байна тийм үү? Тий. Яа яг хоо ерөнхийдөө бол тэгж ойлгож болно. Усжуултын инженер гэхэр чи одоо тэр тусмаа хойно Оросд төгссөн гэхэр ер нь маш ховор одоо боловсөгчин болж таарлаа. Ерөнхийдөө бол социализмуд их анхаарч байсан. Тийм ээ. Услахаатаа тарайлан гэдэг юм дээр одоо шил тухайн үед Монгол Ардын Хувьсгалт нам байгаад улс төрийн төвчөө гэж байлаа шүү дээ. Тэгээ улс төрийн төвчөөний одоо төвчөөнөөс бол одоо аймагуудад энэ усжуултын системийг бий болгоод тэгээд услахаатаа тарайлан бий болгоё. Тижэл малын тижэл эднийг одоо их тарайлтын нэмэгдүүлэлт, үйлдвэрлэлийн нэмэгдүүлэлт гэдэг бодлого яваад энэ дагуу энэ усжуултын чиглэлээр олон одоо болсон хүчнүүдийг бэлтжижсэн. Тэгээд тэр хүрээнд бол Москва хотод одоо усжуултын дээд сургууль гэж байсан Тэмрээс Академийн дэргэд. За тэнд одоо бэлтжилээ, Ташкент төлөвлөлтчлээ, Эрхөөгийн политехникийн дээд сургууль дээр бэлтгэжлээ. Ингээ гурван газар манай усжуултын инженеруудыг бэлтжижсэн. Тэгэхээр яг ингээ төгсөөд ирж байгаа үед бол нөгөө арчлал руу шилжиж, арчил зах зээлийн давалгаа шилжэнгүүт ч одоо яг тэр нөгөө усжуулт нь усжуулч бүгд дампорсон шүү дээ. Тэгээд одоо Ховд аймагт ихтэл одоо Эрдэнөрөнгийн усжуултын систем гээл засгаас маш их мөнгө гаргаал одоо сууг шууд уйлдэ юм зэм хийгээл ингээд ажиллаж байсан бол тэд нар ч тэгээд хаягдтал тэгээд нийгмийн ихтэл одоо хятад руу зөөгдөл бүгд гарцсан. Тэгсэн шүү дээ. Тэг. Ингээд дампорцсон. Тэгээд тэр усжуултын систем гэдэг чинь нэг хэсэг хаягдчихад одоо ингээд улс орны бас эдийн засаг бас тодорхой хэмжээнд сайжраад мал аж ахуй нөсөөд ингээд эрэхтэй дахиад нэг усжуулч хэрэг болж байгаа юм байна. Тийш. Өөрөөр хэлбэл өнөөдөр зөвхөн одоо байгалийг харж тариалт хийдэг биш бас нэг усжуулттай услахны системтэй тариалт чинь бол эрээс уурц алдахгүйгээр ингээд яваад шүү дээ. Тэгэд энэ юм руугаа бас дахиад шилжих хандлагууд байна. Одоо энэ цас цууд энэ бүх юмуудыг давж туулах гэвэл одоо бид нэр дижиталын тариалтыг хангалттай хийх хэрэгтэй. Дижиталын үйлдвэрүүдийг байгуулах хэрэгтэй. Одоо цууд болохдоор гинт гадна татнаас зээл тасанж гоогод ингээд явдаг биш. Дотоод энэ бүх юмуудыг биелэн болох хэрэгтэй. За дээрэс нь махыг одоо үнтэй болгоод за малчтын орлогыг нэмэгдүүлээ гэдэг ийм юм чинь бас яригдээд байгаа шүү дээ. Тэгээд малыг одоо махыг экспортод гаргая гэдэг чинь манайх ч одоо нэг намартаа нэг нядлага хийдэг ийм байж болохгүй шүү дээ. Жилийн 4 өдөр л нядлага хийх хэрэгтэй. Мах боловсруулах үйлдвэртэй байх. Мах боловсруулах үйлдвэртэй байх хэрэгтэй. Аа тэр малыг бол одоо шил тэр мал бордох цэгэр нядлаганд орохоос өмнө мал бордох цэгэр одоо хэдэн хоног өгдгийг тэгээд тэнд нь бордоод одоо мал эмнэлгийн хяналтын тавиад тэгээд нядлагын ягаад жилийн 4 өдөр л нядлагддаг л жилийн 4 өдөр л ийм эргэлттэй байж ажлын мал аж ахуй чи явж штт. Түүнээс намарт нь одоо нэг мал таргалсан үед нэг хэдэн хонь өхөрн ядалтдаг ийм маягаар яваа цаашдаа бид явахгүй. Би их хурлын гишүүнээр ажиллаж байхдаа Монголын махны холбооны тэргүүнээр ажиллаж байсан л тэ. Үгүй зөө. Тий. Ялангуяа том Улаанбаатар хот болоод томоохон төв сурын газрынхан болвол хямд мах идэхийг хүсдэг. Тий штт. За нөгөө талдаа махыг ингээд үнийн унгаад авах юм бол нөгөө малчч нь орлогогүй болоод айгүй хүнд байдалд ордог. Мал маллах сонирхол нь ч багасна. Тэгэхээр нэг талтаа малаас гарч байгаа түүхэд мах малын үнийг яаж бас өндөр хэмжээнд барих уу? Нөгөө талтаа төв сүрэн газрынхаа ард иргэд бас хямд махаар хангахгүй гэдэг ийм одоо зовлонгийн дууд байдаг.
Тэгэхээр махны холбооны тэргуүний хувьд нэг асуучих яа. Одоо ингээд манайх очоо 70-80 сая малтай дөнгөж 3.5 сая хүн амтай гэсэн мөртлөө эсэргээрээ одоо юу гэдгийг нэг 3 сая малтай 80 сая хүн амтай юм шиг л ингээд махны хомсолд орчиход байгаа юм чи тээ. Энэ эсвэл одоо зохион байгуулалт менежмент нь буруу байна уу? Юутай холбоотой гэж шүү дээ. Яг ардсан намын үед 12-16 онд би махны холбооны тэргуүнээр ажиллаж байгаа чинь бид нэр одоо төрийн дэмжлэгтэйгээр засгийн газраас дэмжлэг үзүүлээд нөөцийн мах гэж бэлддэг. За одоо ч бэлтжил байх шиг байна л да. Тэгээд тэр үед чинь бол бас арай өөр бодлогоор хийгдчихсэн юм. За тэгээд Улаанбаатар чинь махны үнэсэнгүүд л хямд зарддаг. Тэгээд энэ балансыг бариулах гэж оролддог байсан. За тэгээд тэн дээрээ бид нэр хамгийн гол нь Улаанбаатар хотод байгаа махны үйлдвэрүүд одоо Монголын Монгол эзэнттэй махны үйлдвэрүүд ярьж шít. Тэр үед хятад эзэнттэй махны үйлдвэр байгаагүй. Өө тийм үү? Тий. 10 жилийн өмнө үү? Тий. Тийм л байсан шүү дээ. Бидний одоо Монголын махны холбоо энэ бүгдийг зангиддаг. Тэр байтхаа засгийн газрын хуралдаанаар махны асуудал ярих юм бол махны холбооноос заавал хүн байлцуулдаг хүртэл болцсон тийм л өөрчлөлтийг бид нэг хийжсэн. Тэгээ махны үйлдвэрүүд маань дотоодын үйлдвэрүүд маань сэргээд ингэж ирдэжсэн чинь гадагшаа махыг экспортлох нэрээр нэг цонхны бодлого гэдэг юм орж ирээд тэнгуут хэдэн цонх өрсөн хятад орж ирээд нөгөө махны үйлдвэрүүд чи бүгдийн эзэм болчихлоо шүү дээ. Одоо энэ эмэлт чи одоо тэр чигтээ хятад эзэдтэй ийм одоо махны салбар тэр чигтээ л хятад хүмүүсийн мэдлэлд орчлуулах гэж хараад. Би ярьжсэн энийг. За. Өнгөрсөн сонгуулийн өмнө би үеэр биш хөндлөжсэн. Өнгөрсөн сонгуулийн үр яасан гэхдээ нөөцийн мах гарсан чинь гадны нэртэй гадаад компанийн нэрээр нөөцийн маха бэлтдсэн. Дотоодынх нь хүнсний аюулгүй байдал энэ бүх юм бодсон ч гэсэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжих ёстой шүү дээ. Тэгээд намчууд эрт үеэс хүнсээ хүнээр бэлтүүлдэг юм мэдээч шүү дээ. Тэр бол өөртөө ойлгомжтой асуудал. Хүнс гэдэг юм бол энэ үндэсний аюулгүй байдал. Тэгээд ийм учраас энэ хүнсний үйлдвэр ялангуяа Улаанбаатар шиг одоо нийт хүн амынх нь бараг 50% нэрээ суурчсан ийм хүн амын бөөгнөрлөлтөө ийм газрууд төр бид нэр хүнсний аюулгүй байдал онцгой анхаарч байгаа шүү дээ. Тэнд нь үндэсний компаниуд нь энэ аюулгүй байдал тэр бүх юмнуудыг нь одоо хямдаг байгууллагууд нь маш нарийн хямдаг ингэдэг байх хэвээр. За тэгээд энэ одоо хятад эзэдтэй үйлдвэрүүд чинь бүр зүйлтэй маха одоо ингээд дулааны аргаар боловсруулж гин гэд бүр ингээд формалдегид боيو бүр ингээд нөгөө цогцос хадгалдаг бодсонд ингээд махыг ингээд хадгалаад ингээд боловсруулж авчих шиг энэ одоо байж болт юм. Гүйд байж болохгүй шүү дээ. Монголчууд чинь угаасаа жилийн дөрөв үйлрэл угаасаа шин мах иддэг энэ олон малтай хэрэг үйлээ ингэж л явж ирсэн ард юм шүү дээ. Тий. Тийм учраас тийм байдал хандж байлгаж болохгүй. Монгол хүн хэзээ ч тийм юм хийхгүй. Аа. Тийм шүү. Энэ чинь монгол хүн чинь өөрийн гэсэн сэтгэл, монгол хүн чинь бас нэг тийм аливаа асуудал бас нэг цэрч хүнсний зүйл дээр маш их анхаарал тавьдаг ийм л ард юм шүү. Тийм учраас тэр ядлангуяа дотоодын хэрэгцээнд яаж байгаа махны үйлдвэрүүд бол цэвэр Монголд яаж байгаа нэгжүүд л байх хэвээр гэж би хөөд боддог. Ингэж тайлбарлаад байгаа шүү дээ. Энэ бол одоо танаа Монголд худалдахгүй гадагшаа хятад руу гаргах мах юм аа гэд ийм. Гадагшаа зарсан ч гэсэн тийм мах зарж болохгүй шүү дээ. Ягаад гэхээр бид нар Монгол мах брэнд гэдэг юм бий болох гэдэг шүү дээ. Өөрөөр хэлбэл Монголын махны чинь нэр хүнд нь унчж байгаа байхгүй юу да. Монгол чинь ийм үнхээрсэн ийм муухай махтай ийм бала орон байжтай эндээс мах авч болохгүй л гэдэг юм болчихно шүү дээ. Энэ чинь хүсэж байгаа уус бас байгаа. Ер нь нэг зүгээрийн том орнуудын одоо махны зах зээлийг судлаад үзэхдээ одоо шил хятад ихэдл Аргентинаас, Латин Америкийн улсуудаас, Шинэ Зеландаас ч гэдэм Австралиас ч гэдэм янз янзын улсуудаас маха хангад юм байлээ. За ингээд хангахтар болоо тэнд масар том өрсөлдөөн байдаг. Асар том өрсөлдөөн. Аа энд бол хажуу хойргонд нь амьдарч байгаа Монголын одоо махыг оруулах сонирхол байхгүй шүү дээ. Тэндээс авчраад тэнд бизнес хийгээ тогтцсон бизнестэй улсууд чинь Монголын махын нэр хүндийг унах сонирхол байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол асар болгоомжтой хандах ёстой юм. Энэ дээр нь төр хяналт тавиад бас бодлого гэж юм байх ёстой шүү дээ. Энэ бидний дотоодын бодлого, энэ хараа эцгэний бодлого гэдэг юм чинь заавал байх ёстой. Ялангуяа махан дээр, хүнсэн дээр. Би энэ дээр л харамсдаг. Та чинь анх улс төрд орж ирэхдээ амлалт нэхэх ард түмний холбоо гэдгийг байгуулад тэргүүнээр нь одоо улс төрд танигдж улсын хурлд сонгогдчихсан. Одоо энэ холбоотой нь одоо ингээд тараад чимэг болчих шиг болсон. Ер нь дахиад энэ чиглэлээрээ бас ингээд энэ холбоогоо сэргээх бодол байна уу? Тий, анх амлалт нэхэх ард түмний холбоо гэж одоо байгуулад за би тэргүүнээр нь ажиллаад манай улсын хурлын гишүүнээр ажиллажсэн ган төврийн уянг бас ерөнхий зохицуулагчаар нь ажиллаад
Тэр үед яасан бэ гэхээр нөгөө улс төрийн намууд чинь айгүй том том бэлэн мөнгөний амлалт амлцсан. Ардсан нам нь сая дөрөв гээд амлсан чинь ардын нам нь ялахын тулд даваалаад сая 500 гээд. Тэгсэн. Тэгээд энэ амлалтууд гарч ирэнгүүт хамтраас эхэлсэн. Аа. Тэгээд тэрийг хэрэгжүүлэх төлөв ямар ч одоо алхам хийдгүү. Аа. Тийм учраас энэ ам алдсан бол одоо амлсан бол одоо заавал биелүүлдэг байх хэрэгтэй маа. Нэгдүгээр энэ улс төрийн намууд санал болгоё. Хоёрдугаар энэ бэлэн мөнгөний амлалт чинь маш хортоо. Өсөрний эдийн засгийг сүрүүлэх аюултай юм аа. Тийм учраас ийм бэлэн мөнгөний амлалтаа цаашд болиулаа гэдэг ийм шахалт шаардлагыг өрөөнд бид нэр амлалтны хард үний холбоо гэж байгуулад анхны сумдэр уулзтыг хэрэгцэхгүй юу? Энэ Төв аймгийн Эрдэнэ сум шиг санагдчихээн. Төв аймгийн анхны сумдэр уулзсан чинь ард хэрэгэлс маш олноор хамгийн зөв зүйлийг санаатлж байна. Энэ улс төрийн намууд ингээд том том хошигруулчаад ингээд амлалтаа биелүүлэхгүй байна гэдэг. Тэнгүүд нь бид нэр урам ороод Монголыг тороод авчихсан баггүй юу? Сум бол нийтдээ бараг 200-аад сумаар орсон санагдчихээн. За тэгээд 21 аймаг нийслэлийн дүүргүүд тэгээд Улаанбаатар, Төвөлбаатар жагсаал хийгээд 14 хоногийн өсгөлөн зарлаад нөгөө Юу 14 хоног өссөн? 14 хоног өссөн шүү дээ. Тэгээ одоо яаж тэлсэн? Та тэгээ бүгдийг давж гэрч. Тэгээд 14 кг турсан. Хөөх. Тэгээд ястаа нөгөө гидсэн авсан тарууг гэдэг шиг болсон шүү дээ. Ястаа нь гойлог сайхан залуу болоод гарч ижсэн. Тэгээд 14 хоног өссөн зэрэг нойт өсгөлөн гэж явна шүү дээ. Тэгээд нойт нь усан сууж ижсэн, зөвхөн ус лууж. Бүх юм эмчийн хяналтанд шүү дээ. Тэгээд тухайн үед усыг хурлаар байгуулагдсан ажлын хэсэгтээ хилцээр хийгээд тэгээд энэ хилцээрүүддээ тохиролцож байгаа 14 хоногийн дараа боосон. Тэгээд улсын хурлаас тэр үед одоо намууд нэг ард иргэдтэй сая төргөнд өгсөн шүү дээ. Тэгээд зорилгоо биелүүлсэн. Зорилгоо биелүүлсэн. За тэгээд хамгийн том зорилго бол тэр мөнгө өгөхөөсөө гадна бэлэн мөнгөний амлалтыг цаашдаа хуулиар хориглсан байхгүй юу? Аа, хуулинд хориглсан залт оруулж өгсөн юм байна. Оруулж өгсөн. За за. Тэгээд эн чинь бол одоо би магадгүй тэр чигээрээ одоо дамжуулсан бол дараагийн сонгуулиор нь 2-3 сая гэдээ дамлаад тэгээ одоо Монгол улс дууссан байхыг үгүйсэхгүй шүү дээ. Тийм учраас бас нэг өнг төрөх нэмсэн гэж бодож байгаа. Тэгээд за одоо амлалтны хард өмнө холбоог дахиад жил болгоо ингэж явах чинь бас ойлгодоомог болж байгаа. Одоо бид нар чинь залуучууд бас тэмцэл мэмцэл янз бүрийн юмнууд өрмөх ёстой. Ер нь бол амлалтыг бол нэхэж чаардаж явах ёстой байна гэдгийг ард иргэд нь ойлгосон, улс төрийн намууд ч ойлгоцсон. Гэтэл бэлэн мөнгөөр биш тийм үү? Тийм бэлэн мөнгөөр. Бодтой хийсэн ажиллаар тийм үү? Мөрийн хөтөлбөрөө яаж биелүүлсэн бэ гэдгээр нь. Аа, яг байна. Та чинь Бямцогт гишүүнтэй одоо Бямцаг сайдтай баз хөргөн гэж сонссон юм байна. Тий. Тэр үед нэг ховд чинь хоёрхан мандаттай байсан. За. Томсгсон дөрөг аймаг томорцсон. За. Тэгээд эндээс Бямцагт тэр тохиолдлоор гарчихгүй юу? Оо за. Нэг тойргоос одоо хоёр нэг айл хоёр өргөн. Хоёр өргөн намаас л одоо өрсөлдөд ингээ гарцсан хэрэг. Тэнгүүд нь хоёр баз гарчлаа гэдээ бүр шуугжсан байхгүй юу? За тэгсэн. Тий. Тэгээд яг хоо Би сая ингээд увсаар яваа, завхнаар яваад гоолтойгоор ингээд явахдаа гоо таа чинь бас Бямцгийн баз хөлөгүүд нь суудаг байгаа байхгүй. Тэгэхээр би хэлж байгаа. Марзганч байгаа юм л та. Гэхдээ тийм ээ тийм. Гэхдээ би бол Бямцгийн баз шүү. Бямцгт миний баз байхгүй юу? Ягаад гэхээр би бол том баз нь. Айлхан тийм том өргөн. За. За тэгээд том өргөн учраас би авгатайгаа их нэртэйгээ танилцаад хүүхэд гаргацсан байж хат Бямцгт өнгөж авгатайгаа танилцчихл байсан байхгүй юу? Өргөн орж ирсэн. Өргөн орж ирсэн. За за. Тийм л юм. Тэгэхээр бол зүгээр мар цан цаа. Гэхдээ яг бодит байдал төр бол тийм. Их сонирм тохиолдол байна. Тэгээд нэг айлын хоёр өргөн хоёулаа өөр өөр намаас одоо их урал дэвшээд хоёулаа нэг төргөөс ингээд нэг дутгаас хөдөлдөв. Их уралд хамт сууж хад. Тэгээд нөө их уралд нэг дор хамт сууж байгаа болохоор ингээд байнгал бас юм хүмүүс хоорондоо ярилцаж зөвшилцөх тохиолдол байна уу? Тэгэд өөр өөр нам гэдгээр бас санал зөрөөд маргах тохиолдол байсан уу? Гэхдээ нам үзэл бодлороо зөрөлдөх юмнууд байна штэ. Байна. А тэгтээ 16-ны сонгуулиуд дахиад эргээд жижиг тойрог дээр хоёулаа халд үзсэн шүү дээ. Бүр хордоо өрсөлдөж байгаа юм. Хоорондоо өрсөлдсөн. Ямар нэгтэй. Тэр намуудын бодлого байсан тухай үед. Би тэр өрсөлдөж гэж хоорондоо өрсөлдөөгөө. Тэгээд тавьчихсан уу? Өөрөө хэлбэл нэрийн дэвшүүлэг. Яг одоо жишээлбэл Бямцгч банкны сумынх би мөсд сумынх гэхдээ зэрэгэлдээ ойрсон байхгүй. Тойрог дээр нь тэр сумдууд нь тэгээд таарцсан. За. Тэнгүүтээ хоёр баз хоорондоо өрсөлдөв тэгээд Бямцгт ялаад. За. Тэгээд завсарсан эргэлдээ би. Өөрөө ер нь найрсгаар бууж өгсөн юм аа. Өөхгүй би тэр юм жинхэнэ өрсөлдсөн. Жинхэнэ өрсөлдөв тэгээд үнэхээр тэр үед ч одоо 16 онд ч Монгол ардын нам чинь 65 суудл авлаа шүү дээ. Тэгсэн. Тэгээд тэр өөрөө хэлвэл тэр нам руу савдсан гэсэн үг. За. Тэгэл одоо бас орхон үзээд ялагдсан шүү дээ. Одоо ингээд хөрөнгөд нь хоорондоо ингээд өрсөлдөд байхаар эхнэрүүдд нь түүхтэд хэцүү л исэн баг таа. Уу түүхтэн шүү дээ. Тэгээд тэн дээр бол бас асуудлууд гараад бас хоорондоо
төр дараг хийх юмнууд гарч л байсан. Тэгээд яг хөт тэгэл улс төр гэдэг чинь өөр, нам гэдэг чинь өөр, үзэл бодол гэдэг чинь өөр. Тэгэл явна. А зүгээр бид тэр хамт улсын хурал дээр хоёулаа гишүүн байхдаа бол за ховтынхаа хөгжил рүү ховтынхаа хийж байгаа хөрөнгө оруулалт энэ бүхэн дээр бол бүгд нэгтгэл биш. За одоо тэнд тийм хөрөнгө оруулалт яа гэдэг имлэг дээр тийм юм, зам дээр тийм бодлого барь, тэр суман тийм бүтээн байгуулалт хий, энэ хөрөнгө оруулалтууд айл айл намаасаа дэмжиж ингээд явъя гэдэг энэ бодлого дээр бол нэгтгэдэг. А түүнээс хоорондоо үзэл бодол нарийн одоо юмнууд ярих таар бол маргалдах мэтгэлцэх юм үзэн дээр гарна шүү дээ. Хэдийгээр хоёр базч гисэн. Тэгэхээр үзэл бодлын зөрүү бол байгаа шүү. Үгүй бол таныг одоо энэ өнгөрсөн 8 жилд нөгөө таны нам цөөх болсон. Эрх баригч нам одоо 8 жил ингээд дараалаад үнэлэх олонх болсон. Тэгээд танаа бац хөргөнч одоо ингээд зам тээврийн сайд болчлоо тийм үү. Тэгэхээр ингээд сайд юм чинь бас нэг энэ асуудал дээр энэ тендер дээр нэг дэмжээд өгөөч гэд нэг орч байгаагүй юу? Тийм ээ тийм байхгүй. Зүгээр яг хуу тэнд одоо хүмүүс ханддаг юм явдлууд гардаг байхгүй юу? Жишээлбэл одоо танаа бац чинь сайд болчлоо. Тэр яам дээр нэг тийм асуудлууд гараад байна. Та хөөцөлтөд хилээд өгөөч гэдэг ч юм уу. Би хиллээ гэдээ өмцөг тэрийг миний хийснээр шийдэхгүй. За. Угаас л эн чинь нөлөөлөх хэрэг байхгүй шүү дээ. Тийм учраас бидний амьдрал тустай бүх юм тустай. А эрхвч цагаан сараар бол нэг хоорондоо золгодог ийм юмнууд байна. Хаяа нэг сайн уу муу юу гэж ярьдаг ийм асуудлууд байна. Бусд нь бол амьдрал тустай. Танд одоо тийм одоо тусанч хүсэх шаардлага гарсан ч гэсэн та нэрлэхэд эсвэл ярьдаггүй юм уу? За яг хот дээр одоо хөөгч хоохтын асуудлууд гэдэг нь одоо эн чинь хэдийгээр улс төр тусдаа нам тусдаа юм байгаа ч гэсэн үр хөөгтүүд бол тэдний шахт өштэй. Тэгээ тийм юм дээр одоо хурим найр, даах, сэвлэг одоо юу гэдгийг ач нар зэнер одоо тийм юм дээр бол бас юмнууд байна шүү дээ. Гэр бүлийн асуудал хамтраад цагаан асуудал. Одоо жишээл хадмын талд нэг хүн өвдлөө гэхдээ одоо тэн дээр чинь очно хурим найр гэвэл одоо хамт очно зовлон жаргал гарахтаар бас хамт очно тийм юмуд байлгүй яах вэ? А бусд үедээ бол бүх ажил тустай шүү дээ. Түүнээс одоо зарим нь бараг ингэдэг байгаа байхгүй бадс чинь том хүн сайд улсын хурлын гишүүн чамд бас нөмөр нөлгөө өгдөг л байлгүй дээ гэдэг юм ярьдаг байхгүй. Тэгтэр л тийм байхгүй. Одоо ингээд улсын хурлд дахиад 2-1 нотгаас өрсөлдөх гэж байна. Тэгэхээр дахиад л одоо ширэн өрсөлдөн үсгүй яах вэ? Өрсөлдөн шүү дээ. Одоо тэгээ нам намаар л өрсөлдөн шүү дээ. Одоо бол томроод 4 аймаг болчлоо шүү дээ. За тийм. Тэгэхээр бол энэ тэр баз байна уу, юу байна уу, ерөөсөө бад байхгүй. Тэр чинь нам намаараа одоо ингээд намынхаа мөрийн хөтлөрөө танилцуулаад ингээд өрсөлдөн. Тэгээд ард түмэн л одоо шүүж тунгааж хэнийг гарах уу, яах уу гэдгээл шийдэн шүү дээ. Тийм. Миний сонж байгаагийнх тэр үеийн парламент чинь чи бол одоо зөвхөн намын дарга дагаж гэрсэн жагсаалтын хүн. Би бол одоо сонгогчдоос одоо шууд сонгогдож гарч ирсэн тойргийн одоо хүн гэдэг ингээд хоорондоо маргаад би нэг бас ингээд янз бүрээр хэлээдсэн шүү. Тий, одоо ч гэсэн тийм юм бас цохолцохыг үгүйсэхгүй. Ягаад гэвэл нэг нь бол намын жагсаалтанд ороод тэгээд одоо бараг гишүүн болцсон явж байна шүү. Ногоон гэрлээд. Ноо тий. А нөгөөх нь гарах нь ч мэдэхгүй, арга нь ч мэдэхгүй хөрөнгө мөнгө цуглуулаад одоо ирч энерг бүх юмнууд зарцуулаад тойрогт ажиллаж байгаа асар эрсдэл дунд л явж байгаа л усууд. Тэгээд гараад ирэхдээ нөгөөдөл нь адилхан тангар гөргөл бол адилхан гишүүн болчихдээ. Тэгээд тэн дээрээ бас зөрөлдөх, мөрөлдөх одоо тойргийн хөрөнгө оруулалтын дээрж маргадаг ч юм уу. Яг дараа тэр цомон тийм хөрөнгө оруулалт тавьдсан байгээд жагсаалтар орсон гишүүн ярих юм бол үгүй тэр ийм тойргийнхаа иргэдийн амлалт аваа тэнд тиймийг хийж хөгжүүлнэ гэж гараад ирсэн гишүүн чинь тэрийг ярихаас өөр яах. А нөгөө жагсаалтар орсон хүн бол тэр Ховдой аймгийн тэр суман, Завхан аймгийн тэр суманд соёлын төв барь нь уу, имлэг барь нь уу тэр ерөөс асуудал биш болчихно юм зү. Тэгэхээр яг энэ дээр бол ер нь бол улс орны бодлогыг хөгжүүлэхийн тулд одоо ер нь жалгын нэг бүгдийг аваачаад хараагаад байна гэдэг шүүмжил энэ улс төр тэх явуулаа шүү дээ. Тэгээд одоо энэ тойргоос гарч байгаа улсууд нь улс их орныхоо нийтлэг ирэх ашгийг бодож явна гэдэг ийм юм тайлбарлаж ажил манайхаа энэ жагсаалт гэдэг юмнуудыг бий болгоод байна шүү дээ. Тэгэхээр яг би бол зөвлөж бодож байгаа. Яг танигдээгүй залуу улсууд нь жагсаалтар гараад тэгээд улсын хурлын гишүүнээр 4 жил ажиллаад ард иргэдтэй танигдаад бас өөрснийхөө юу хийж чаддаг яадаг гэдгийг нотолчоод дараа нь тойрог дээр очиод өрсөлдөх ийм боломж бас
байх ёстой шүү дээ. Тухайн үед яг таны үеийн парламентд бол жагсаалт дээр орж исэн гишүүдийн ихэнх нь бол тэр тухайн намын даргын тойрон хүрээлэгчд байгаа анзаарагддаг бол энэ удаагийн намуудын жагсаалтыг харахад харьцангуй бас тийм одоо нөгөө хуулиараа ковот цөөлжөөд эрэгтэй эмэгтэй гэрээ дээрээс нь ингээд боловсрал нас ингээд өөр өөртөө харьцангуй жиг төлөвлөл орж ирж байна гэж. Яг үнэ. Одоо энэ удаагийн одоо чинь хоёр дахь удаагаар Монгол улс хэрэгжүүлж штэ. Энэ жагсаалт гэдэг юм. Тэгээд хоёр дахь удаа хэрэгжүүлтэй тэн дээр ямар алдаа сургамж гарсан тэрийгээ бас цас залруулаад ингэж явж байна. За дээрэс нь энэ удаагийн сонгол дээр бол гендерийн асуудал нэлээд төлхөө яригдж байгаа. Эмэгтэйчүүд шийдвэр гаргах төвшөнд олноор орж ирэх болцоог энэ одоо нээчлээ штэ. Тэгэхээр энэ чинь нам намаас олон одоо мундаг бүсгүүчүүд орно. Тэгээд эмэгтэй хүн орсон газар бол бас тэр чинь юмны өнгө төрх бүх гоор амьсгал бүх юмуд чинь бас өөрчлөн. За тэгээд тэр хууль бодлого дээр ч гэсэн их хүн яаж хандах уу гэдэг энэ асуудлууд ч орно тийм ээ. Ингэж яаж байгаа. За тэгээд салбар салбарын одоо бас хэрэгтэй гэсэн мэрэгчлэлтнүүдийг оруулж гээ. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ч гэсэн одоо энэ улсын хурл парламент төлөөлөлтөй байх хэрэгтэй гэдэг намууд ингэж оруулж гээ. Тэрийн усууд ч гарч ирэнгүүтээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ эрх ашгийг хамгаалсан хууль бодлогуудыг алхахар улсын хурл дээр дэмжүүлэх тал дээр анхаарна шүү дээ. Гэх мэтлэн гэр ингэж юмнууд явж байгаа. Болдгсон болов би малчтаас ч оруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэг ер нь бол малчтаас оруулах зарим нам бас нэг оруулаад байх шиг байсан. А тийм байх. Тэгээд яг хоо ерөнхийдөө бол парламент бол малчин хүн байсан шүү дээ. Хөдөлмөрийн бадар намхан юм боо гэдээ байжсэн. Зүгээр яг хоо бос юмнууд дээр яадаг гэсэн малчтынхаа асуудал дээр бол үгүй та нар чи ингэж болдгүй юм аа. Ийм бодлого байх хэрэгтэй гэдэг нэг бас юмнууд байдаг. Тэгээд бүх салбараас ингэ төлөөлөлд оруулаад ер нь парламент гэдэг бол Монголын ард түмний жижиг хувьдрал гэж ойлгох хэрэгтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл ард иргэд өөрснийхөө төлөөллийг хин нэгэнд орж юм уу дондгоор дамжуулаад хэрэгжүүлэх гэж парламент илгээж байгаа. Тэгэхээр улсын хурлыг бол бага ард түмэн гэдэг ямар ард түмэн байна? Тэр төр засаг байна гэж бас яриад байгаа шүү дээ. Тэр чинь шууд тусгална. Тэгээд орж ирээд одоо тэр салбар салбарт болж байгаа энэ асуудлуудыг шийдэх тал дээр л энэ улсын хурлын гишүүд хамтарч ажиллах хэвээр сонгуулийн үеэр улс төрчцөхөн үйс намцрах цаан үйс. За бас төйдөө бол энэ Монголынхаа хөгжлийн төлөө хамтраад ажилтдаг л байх ёстой шүү дээ. Одоо ард иргэд бол бүр тийм юм ярьж байна. Өдөр нутгаар явах тэр үгүй энэ эрх хөрөгчид чинь ингэж явж байгаа сүулт нь манай намын мөрийн хөтлөрийн биелэлт хэдэн өвтэй гэж ороод ирэх юм. Үгүй энэ ард иргэд дээр нь дүн тавилдаг юм байна уу юу? Эсвэл хоёр намын усууд нь ирж сууж байгаад танах юм яамсан манах юм яамсан тэр биелэлт нь юм байна гэд ингэж дүн гарахгүй бол энэ чинь бодит үрдэнд хүрэхгүй байна гэдэг бас аргаал орж байгаа хэрэгчтэй. Ингэж шүүмжилж байна. Үнэхээр намууд бол одоо том том амлалт яамддаг. Ялангуяа манай эрх хөрөгч намын хувьд бол 8 жил үнэхээр үнэлэхгүй ялдаа бол эдийн засгийн нэн тааламжтай орчин засаглалаа асар их мөнгөөр туйлсан байлаа. Тэгээд бүтээн байгуулалт энэ бүх юм дээр үнэхээр харамсалтай л байна шүү. Одоо ямар ч гэсэн намууд өөрөө өөртөөхөө мөрийн хөтөлбөрийг тодорхой хэмжээгээр том дүнгээр ингээ үнэлээд тоо гаргаж байгаа ч гэсэн ард хүм бол өөрөө өөртөөхөө бодлоор одоо үнэлгээгээ тавихтаа сонгуулаар саналаа өгчл дүнгээ тавих байх гэж харж байна. Үгүй яг үнэ. Тэгээ одоо тэгээд одоо нэг намаас сонгохдоо бороолдсон төлгийг ч гэсэн сонгодог гэдэг юмнаас болох бас хүн амьдны хараа зөв хин шудрага юм хин холгоо намын биш хүний харж сонгохтой л тэгээ хүний холгоо бодол хийгээгүй юм хэнийг нь төлөвчүүл бид нартээ эрэг холбоотой зөв ажиллах юм хэнийг нь төлөвчүүл бидний хүсэж байгаа зүйлээ дээр улсын хурлын хууль бодлогод суулгахын гэдэг энэ юмнуудаа харчиж ямар шүү дээ түүнээс Монгол ардын намыг сонгоно гэвэл тэр тэндээс одоо хинч байсан сонгож идэг ийм байж болохгүй шүү дээ. Тийм учраас одоо энэ удаа бол яг өөрчлөлт орохгүй бол энэ чинь ардчлалын хувьд бид нэр одоо үзүүлэлтүүд ардчлалын эндс одоо олон юмар бид ухрах гэж байна. Хүний эрхийн байдалд ордож जैन шудрагаас алдагдлаа. За тэгэл холгоо худал гэдэг чи одоо ярих юм бол одоо таймгүй юм байна шүү дээ. Тэгэхээр энэ бүхний ард иргэд маань ойлгож байгаа гэж бодож байна. Тэгэхээр ирээдүйн одоо улс орны эрх ашиг ард түмний амьдрал яаж цаашдаа явах вэ гэдэг ирээдүйн хариуцлагатай сонголтоос шууд шалтгаална гэж хэлдэг байгаа тий. Асар их мөнгөний сонгууль болж байна. Тэгээ нэг баахан мөнгө тараадаг. Тэгээд нэг хідэн төрөг сонгуулийн үеэр аваад тэгээд 4 жил гасалтгаал бүгдэрэг болох хэрэгтэй шүү. Яг үнэ тий. Өөрөөр хэлбэл тэр мөнгө өгөөд байгаа бол авал та. Угаасаа тэр мөнгө бол тэдний өөрснийх нь мөнгө биш. Энэ ард иргэдээс хулгайлсан мөнгөөл буцааж хусмын л өгч шít. Үндсэндээ бид нар ингэж л ухаалаг сонголт хийхгүй бол улс орнч нь нэг мэдэгт нэг намын тогтолцоороо халтрах энэ боломж нь бол их ойрхон харагдаж байгаа. Энэнд санаа зовж байгаа учраас би улс төрт иргэж ирж байгаа.
За ингээд таныг улс төрт эргэж ирсэнд одоо баяр хүргэе. Тэгээд одоо бидний ярилцсан ингээд дуусж байна. Ингээд бидний уриалгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн танд баярлалаа. Тэгэхээр цаашдаа Монголын парламентод ард иргэдийн дуу хоолойг хүргэх, ялангуяа иргэдэд ашигтай одоо ийм зөв хууль батлах тал дээр та бас хувь нэмрээ оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улс их хурлын гишүүн асан Бацагт оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдэд хүнд баярлалаа.